Чамайг ажлаасаа гарсныг би мэдсэн. Яагаад надад хэлээгүй юм? Би хэнд ч хэрэггүй болсон. Чи архи ууж болохгүй. Өөрийгөө битгий дорд үз. Хичээх хэрэгтэй. Нутагтаа оч. Хурдан хүлгүүдээ уяж сойгоод нэр төртөө явах хэрэгтэй. Би ямар нүрээрээ нутагтаа очих вэ? Бямбагийн дэндүү зэвсэгт хүчнээс хөөгдөөд ирсэн гэнэ лээ гэхэд шуугина. Сайн мутныхаа нэрийг хөөдлөөд хөөдөхгүй гээд ч яах вэ? Нэгэнт л байдлын юмээс цааш. Дэлгэн та хороо дээшгээ цагийн хурлаа явуулж бай. Хороотой сан дарга ахлагч Тэсв Тол. За, энэ хүн зэвсэг төслийн жанжин штабын цэргийн гэрээ талбар гэсэн мушууч гурц. Энэ хүнд өөрсдийнхөө санал бодлыг чөлөөтэй ярьж болно. Та ингээд яваад ярилцаа. Ойлголоо. За, би энэ цаадуудыг яг уу. Монгол улсын ерөнхийлөгч, зэвсэг хүчний ерөнхий командлагч таныг хүндэтгэн угтаж Улаанбаатар цэргийн өрөөний удирдлагаас жагссан. Дуусгаа. Аа, гон. Одоогоор манай цэргүүд чөлөөт ажиллаж байгаа. Зарим цэргүүд бэрхшээлтэй байна. Тол. Онсоо. За, тэгэхээр гэрээ цэргийн байлдагч нар хагас бүтэн сайн өдрүүдэд амралтаа элж чадж байна уу? Тийм их мөшөж. Олон аймгийн цэргүүд байрандаа голдуу амардаг. Улаанбаатар хот болон Төв аймгийн цэргүүд гэртээ очиж амарч ирдэг. Улс орон ард түмнийхээ бахархан түүх нэр За, сайн байна. Танкийг асаах өмнө танкийг Дуусгаа. Бос. Аа, хоо. Бүлэг босомс гэрээ цэрэгтэй байлдаа танк роотын цагийн өрөө дагуу хичээл явуулж санаа зарагч тэслэгч Батэлэг. Бол. Болон суу. Их дээд сургуульд элсэх үүрэг бололцоог анги удирдлага хэрхэн биелүүлж байна гэж бодож байна? А манай ангиас элсэлтийн шалгалтанд гурван цэрэг бэлдэж байгаа. Байлдагч Гандүл, Б. Дээд түрүүч Сансар, Б. байлдагч Зоригоо. Б. Та бүхний хичээл сургууль сайн биз дээ? Тэ. 7 хоногт хоёр удаа Төв аймгаас багш ирж математик, физикийн хичээлээр таталга өгдөг. Гэрээт цэргийн албан хаагчид төрийн сангийн зээлээр суралцах эрхтэй гэсэн хуулийн заалтын юм та бүхэн мэдэх үү? Тэ. За, ажил үүргийн хувьд иймэрхүү байна гэж. Энийг ангийн жижүүр тавьж өгье. Мэдлээ гүйцэтгэе. Өөр таны хувьд асууж зовлох юм юу? Болтугай. Танай ангийн гэрээт цэргийн ахлагч Дэндүү миний эхнэрийн дүү юм байна. Аа, тийм үү. Дэндүү. Дэндүү сайн ахлагч аа. А тэгэл нэг зовлонтой хэрэгт орооцолдоод явчих юм даа. Харин тийм ээ. Тэр хохирогч гээд байгаа ахлагч Батхуяг. Ер нь ямар шүүх юм бэ? Яг вэ. Энэ судас залгах мэс засал хийгээд хөлөн зүгээр болсон. Би нэг уулзаж адилхан хэрэг болсоод байна. Өргөдөл гомдол шүүх цагдаа гэж яваад байх хэрэг байна уу юу гэж нэг ярьж үзлээ. За. Хүлээж авахгүй. Тэр нь яг тэр хүний өөрийнх нь хэрэг юм байна биз. Ер нь ч тэгээд хамт олон найз нөхөд нь жаахан хүн муудаагүй юм уу даа л гэж яриад байгаа шүү дээ. Ахлагч Дэмдэв чаацын хөлөөнд албааж байсан хашир хүн. Тийм ээ. Дээрээс нь анчин ч хүн. Хэзээ ч хүн лүү буу чиглүүлж шалгах ёсгүй. Би энэ тал дээр л тайхаад байгаа юм. Наадах дээр чинь бид нар ч бас тэгж бодож байгаа. Бүлгийн дарга, та Оросын ямар сургууль төгссөн гэлээ? Рязань шүхэр десантын сургуулийг төгссөн. Аа. За баярлалаа. Усан дотор явж байгаа хүн усны түвшин ямар ч байж болох. Доош доор. Энэ үед зэвсэг ерөөсөө доош гарахгүй шүү. Раз. Бүлгийн дарга, хүү уулзъя гэнэ. Ойлголоо. Та Төвш яах вэ? Та ч бүр улам л дүртэй байгаад байх юм аа. Яамны ахлах мэргэжилтэн болж дэвшсэн гэлүү. Заахтай баяр хүргэе. Баярлалаа. За ямар юм бэ юм? Сонь сайхан. Та хоёрын ачаар нэг жил гүйцэтгэх төрийн ажилтан болоод дажгүй л байна. За ах нь яах вэ? Чамд гэж хэлэхэд цаад Дэмдэв чинь тэнсэн харгалт саяал авч ажлаасаа халагдаад 2 7 хонож байгаа юм. Юу гэнэ? За худлаа байлгүй дээ. Уржигдрхан л Дэндүү манайд ирээд ажил сайн гээд ахлагч хувцастайгаа явж ирсэн шүү дээ. Чи цэргийн хүн байж сураг дуулдах юм. Яагаад ийм болчихдог вэ? Дүүн ч яхав сая сар гаруй 5 толгойд хэр юм бэлтгэлтэй байсан л даа. Цаадах чинь нансал эгчийгээ хуураад л байж. Харин хурц захирагч гадаадаас ирэнгүүтээ мэдээд бөө хэрэг мандаачих. Түшээх. Хоёулаа өнөөдөр цаадах дээр чинь нэг очсон дээр байх. Утсаа авахгүй байна. Үгүй ядаж байхад цэргийн хотхоны байрыг хөдөлгөөд өгч гэж. Хаана байж болох вэ? Чи сайн бод л доо. Олохын хувьд ч олж болно л доо. Би Дэндүүдэхгүй юм хэлсэн дээ. Чимгээг дагаад Германд очиж сургууль сураа гээд байхад зөрүүдлээд байсан. Явцсан байсан бол одоо энэ чинь ингэж дампуурахгүй байсан байхгүй юу? Үгүй цаадах чинь гадаад гарч галуу шувууны мах идэхгүй гэж уйлчих шүү дээ. Тэр тэнэгч тийм л дээ. Ерөөс ингэ. Ахынхаа таньдаг маш сайн өмгөөлөгч бүсгүй. Заяа гэдэг юм. Хоёулаа хөлслөж яваад хавцас тэргийг судлаад идэх үү? Хурц захирагч их сэжигтэй хэрэг гэдэг юм. Тэгэх бол 406 гал бэлэн. Гал. За аль байн дээр оносон байна? 8 дээр оносон байна. Наана тэмдэглэж. За. Оргоо. Ар. Гүйцэтгэе. Түмэн ахлагч дэлхээ. Эртэг. Надад уулзах ирсэн. Ямар хүн юм бол? За оруулчих. Гүйцэтгэе. Аа, уучлаарай. Та ангийн захирагчаас чинь зөвшөөрөл авсан юм. Найдагч Гантөлдтэй яаралтай уулзах гэсэн юм. Ямар хэрэгээр юм бол? Аа, өмгөөллийн ажлаар явна. Байлдагч Гантөл. Уулзалтанд явж болно. Гүйцэтгэе. Би Дэндүүгийн өмгөөлөгч юм байна л даа. Гарч ирэлцээ. Байлдагч Гантөл. Та тэгэхээр ер нь бодит мэдүүлэг. өгчихсөн юм байна, тийм үү? Яг ийм л юм болсон юм л даа. Нийтийн тэрэг. Юу? Нийтийн тэрэг ирж байна. Тэр яашгүй. Минт тэрийг аваад өгөөч. Аль содод. Дакогч. Болохгүй! Гандул хамаар хамаарч дэлгээр хэлдэг. Байлдагч Гандул энэ хичээлийн дараа хүнтэй уулзаж байгаа. Дуудаж байгаа. Хэрэггүй, хэрэггүй. Тэгээд үүр цайж толгой орой дээр гартал холбоо орж ирж тусламж дуудсан. Нисэх тэрэг их хурдан ирсэн. Эмч ахлагч тэндийн чадварыг их гайхаж байлаа. Хэрвээ Венийн судсыг нь дарсан бол тэд түргэн хугацаанд хийж чадаагүй байсан бол ахлагч Батуйг тэр дороо нас барах байсан юм билээ. Дэндүү яагаад заавал